Хөгжлийн бэрхшээлтэй болон хараагүй ирээдүйд зориулсан ярддаг номын сан болоод 3-р сараас эхлэн туршилтын хугацаанд явж байсан. Харин өнгөрсөн 10-р сарын эхээс одоо аль бие ёсоор одоо ажиллаж эхэлсэн байна. Одоогийн байдлаар бол ярддаг номын сан Цигмон сайтэд бол 200 гаруй ном байрлсан. Өдөртөө 20 гаруй хүмүүс бол хандан энхүү одоо вэбсайтараас үйлчлүүлдэг байна. Өнгөрсөн хугацаанд Монгол улсад хотын төв номын сангийн дэргэдэх хараагүй иргэдийн уншлахын танхимаар дамжуулж номын сангийн үйлчлэгийг хөгжлийн бэрхшээлтэй иргэд хүргэдэг байсан. CD болон хуурцган дээр бичсэн ярддаг ном хараагүй хүний тэмтрэх бичээр хэвлсэн барьэл ном зэрэгээр үйлчлж байсан хөгжлийн бэрхшээлтэй иргэдэд жирийн уншигч нартаа ижил төвшөнд мэдээлэл хүлээн авах боломжгүй байсан байна. Харин өнгөрсөн 10-р сараас эхлэн аль бие ёсоор хараагүй иргэдэд зориулсан цахим номын сан ашиглалтанд орсноор энгийн уншигчтай ижил төвшөнд мэдээллийг авдаг болжээ. Хараагүй хүмүүс номын сан дээр заавал биеэр ирж одоо ном сонсохгүйгээр шууд онлайнаар интернетээр ярддаг номын сан Цигмон гэж ороод өгсөн номоо сонсох боломжтой болчихно гэсэн үг. Одоогийн байдлаар Windows дээр, iPhone дээр ямар ч судалгүйгээр тоглуулж байгаагаар хийгдсэн. 200 од номын санаа одоо тодорхой ямар ямар төрлийн ер нь ном бодож байгаа юм бэ? Ер нь хараагүй иргэдийн хувьд тийм ээ хэр их одоо яг энэ сайт руу сонсож үзэж байна. За яг өнөөдрийн байдлаар бас нэг тимч их тоо болол хэлж чадахгүй юм. Ямар ч хэлсэн 20 хүн болол хандж байгаа. Гэхдээ энийг бол цаашдаа бид нэр өшөө нэмэгдүүх зорилготой байгаа. Өнөөдрийн байдлаар ярддаг цахим номын санд 200 гаруй ном байгаа юм байна. Өдөртөө 20 гаруй хөгжлийн бэрхшээлтэй иргэд энэхүү цахим номын сангаар дамжуулж ном уншдаг байна. Энэхүү цахим номын сангийн технологи нь олон улсад түгээмэл хэрэглэгдэг бөгөөд хараагүй хөгжлийн бэрхшээлтэй иргэд зориулагдсан тусгайсан тоон ярддаг ном юм байна. Энэ форматаар бүтээгдсэн номоос харах, сонсох, хараагүй иргэдэд ярддаг буюу аудио, сул гараатай иргэдэд томруулсан үсгээр хэлгүүдүүлэн иргэдэд охооны хэлээр за мэдээлэл нэгэн зэрэг хүлээн авах боломжтойгоор бусад аудио төрлийн бүтээгдэхүүнээс онцлогтой юм байна. А яагаад хандаж чадахгүй байгаа вэ гэхэлэр нөгөө Монголд интернет бас нэг төдийлөн хангалттай биш. А эсвэл нөгөө нэг одоо нүүрэн телефоны операторууд одоо сарын хэрэглээ 5 гигабайт энэ тетэн төгрөггээ заацдаг учраас ном сонсох, ялангуяа аудио файл сонсоход бол 5 гигабайт нэг сард хангалтгүй учраас яг одоохондоо бол нэг жоохон бага байна. Гэхдээ энийг магадгүй өөр телефоны операторууд энийг үүсгэх юм бол холбоо ярьжгаад зөвхөн ярддаг номын сансыг мон гэдэг сайт руу ороход сард нэг тетэн төгрөг төлөөд орчдог. Тэгэхээр энэ зөвхөн хараагүй хүмүүс нээлттэй байж идэг ч юм уу. Ийм байдлаар хийвэл бас зүгээр. Тэгэхээр энэ үйл ажиллагаа өргөжөөд бид нар хардаг хүмүүст бас нэг за яхав хардагч гэжтэй зүгээр жирийн эрүүл хүмүүст мөнгө төлөөд одоо жишээлбэл бид нар сард нэг тетэн төгрөг эсвэл жилд нэг тетэн төгрөг төлөөд ном уншдаг ч юм уу сонсдог байдлаар хийгээд тэндээс олсон санхүүжилтэд буцаагаад уншигч нартаа тухайн номны төлөө ажиллаж байгаа эсвэл вебсайтыг хийж байгаа хүмүүсээ цалинжуулаад энэхүү ярддаг номын сан өнөөдрийн байдлаар 6 хүн үйл ажиллагааг нь хариуцсан ажиллаж байгаа юм байна. Цаашид номын тоог нэмэгдүүлэх цахим номын санд хандах хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн тоог нэмэгдүүлэх ажлуудыг эхлүүлээд байгаа юм байна.